гөр бүлэг хөдөлгөönt орулсан. Pixarт 13 жилийн өмнөөс би болсон баруун өрөө нэртэй том хурлын өрөөнд нэг ширээ байдаг байв. Хэдийгээр гахалта сайхан ширээ байсан ч би түүнийг үдэн ядаж ихэлсэн юм. Хит дуурт нарийнхан энхүү ширээний хошин жижиг зөвхөн төр гардагчлан дунд нь гоямсаглаа асаан байршуулсан тансаг ширээний хоёр үзүүрт Ахмыг насны баян хосууд оройн хоол идгэр суугаад хоорондох хашгирхын холгүй ярилцсож байгаа үзэгдлийг санагдуулдаг байв. Стив Джобсийн дуртай дизайныг сонгож авсан энхүү ширээ гайхалтай гоёмсог өвөлхөмгүй байсан хэдий ч бидний ажилд сад болоод байсан юм. Киноны талаар хилэлцэх өдр тутмын хорлоода бид тэр ширээний арт хийдэг байсан ба ханы дагуу хоёр урт игнэгээр өөд өөдөөсө харан суусан 30 хүн Хоорондоо хитрхи зайтай ууцраас харилцахад үнэхээр төвөгтэй байла. Ялангуяа ширээний үзвэрц суусан азгүй нэгний ховд өндийж босохгүй л бол ярэнд оролцож хүмүүстэй бодит харилцаа үүсгэж чадахгүй төөрдөг байв. Түгэйс зогсохгүй захирал болон продюсерын ховд энэ нь маш чухал ууцраас бүх хүмүүсийн яриаг сонсхын тулд заавал ширээний голд суух хэрэгтэй болдық байсан юм. Бихсаринг уран бүтээл хэрэгжүүлсэн захирал Жон Лэсетэр бид хоёроос гадна бүсад бүхий л туршлагатай захиралуд, продаюсеруд, зохиолчид иймэрхүү байдлаар сууж хурлтдаг байв. Заримдаан ойрхон сух шаардлагатай хүмүүсийг хамттан суулгахын тулд суудлын урд нэрийн карт тавьж суудал заадаг байв. Энэ нь яг л альбом ёсны орон зоог адил байдаг байлаа. Уран бүтээл санааг дэвжээн хөгжүүлэхэд альбом тушаал зэрэг дэв оخت хэрэггүй гэдэгт би бийдэгд итгэв. Гэтэл энэ ширээ түүний онцлогоос болоод хэрглэх болсон нэрийн картны заншил нь шал өөр утга санааг бий болгож байла. Ширээний голд ойрхон суух тусам та илүү чухал гол хүн болохыг илэрхийлнэ. Харин ширээнээс хол суух тусмаа таны санаа нэг их чухал биш болох бөгөөд ярианы голд орч чадахгүйгээс болоод урилгагүй зоч мэт сэтгдэлт төрүүлдэг байсан юм. Ширээ бүр дүүрээд ирвэл ихэнхдээ дүүртгэлдэг. Зарим хүмүүс ширээний гадуур өрөөний болон сандал тавиад суух ихтэй болдгоно. Тэднийг бүр 3 дахь гаар төвшних болгож орхидг байв. Ширээний төвийн оролцогч, захийн оролцогч ба ширээний гаднах оролцогч гэсэн үг. Иймэрхүү байдлаар бид санаандгүйгээр хүмүүсийг ярианд оролцох сонирхлыг нь мохоож хаалт бий болгож байлаа. Хэдэн 10 жилийн турш тоолж барамгүй их уулзật хорлоодыг ийм л аргаар хийхдээ өөрсдийн гол зарчмаасаа хичнээн хазааж байснаач мэдээгүй. Ягад тийм сохор байваа. Ягаад гэвэл суудалд хуваарлах, нэрийн карт байрлуулах зарчим нь надад болон бусад удирдлагуудад таатай байдлаар хийгддэг бач. Бүх хүнийг хамруулсан уулууллт хийж байгаа гэж бодож, ямар нэг алдаа дутагдал олж харахгүй байсны учир нь бид хизээч гадуурхагцсан мэдрэмж авч байгааг үдоршинэ. Нэрийн картаар ирэм тогтаох болсон учир шалтгааныг ширээний голд цугааггүй хүмүүс тов тодорхой ойлгож байсан ч Онэс пи болж байгаа үр дүнг нь удирдалхууд бидний санаатай үйлдэл гэж боддог байжээ. Тэгэхэр хин болоод тед гомтлох өдөө. Энэ бүхний жижигхэн өрөөний дөрвөлжин ширээний ард уулсан ямар нэг санамсргүй уулзалтаас өмнө зомбит хоёр оخت анзаараагүй юм. Тэр өдөр тэрхүү жижигхэн ширээний ард уулзсан уулзалтын үеэр бид хоорондоо илүү ойр харцаж, санаануудаа чөлөөтэй солилцож, нүүр нүрээ харан нүдээрийн харилцаж байла. Тэнд байсан бүх хүн албан тушаалаасаа үл хамааран өөрийн санаагаан чөлөөтэй илэрхийлж байв. Энэ нь бидний хүсч байсан зүйлийг төдийгүй албан тушаалаас үл хамаарах чөлөөт харилцаа бол төлхүүр зарчим химэх Пексарийн үжил санааны суурь нь ба symmetric. Урт нарийнхан гоёмсок ширээний эвтээхэн суудлынхаа араас бид энэхүү өндсөн үжил санааныхаа эсрэг зүйлийг хийж байгааган огтхонч олж харахгүй байсан хэрэг. Хуцаа өнгөрөх дутмын бид занганд улам лав орчвэ. Өрөөний уур амьсгал нь хилэлцүүлэхт маш чухал зүйл гэдгийг ойлгож, саад бэрхшээл бүрийг тогтмол харж анзаардаг хэмнээ өөртөө итгэж байсан ч бидний давуу эрх яг нүдний маань өмнө байгаа тэр зүйлийг олж харж чадахгүйд хөргсөн байлаа. Энэ хүү шин өнцгийг олж хаrsнаар урам орсон би байгуулмж хариуцсан хилц дээр очиод яаж хийх нь надад хамаагүй. Гэхдээ тэр ширийг л гаргаж хай гэж хэлсэн өрөөний уур амьсгалыг илүү дотн байлгаж хүмүүс өөрсд нь хамааралтай зүйл ярьж байгаа мэт мэдрэмж авалгүй бэйбитэйгээ шууд харьцаж болохгүй тийм л орчинг би хүсэж байлаа. Хідэн өдрийн дараа нэгэн шин киноны асуудлаар хилэлцэх чухал уулзалт болох үед энэ асуудал шийдэгдэж шин ширээ тавьсан байна. Сонирхолтой нь ингэж шийдсэн хедийч нөгөө асуудал бүрэн алга болоогүй бөгөөд ул мөрн байсаар л байлаа. Тухайлбал Тэр өдөр баруун өөнд орж ирэхэд шин ширээ тавигдж, миний хүссэн ёсоор хүмүүс ойроос шууд харалцах боломжтой, тим орчин бүрдсэн байсан ч нөгөө нэрийн картууд ширээн дээр байж байла. Нэрийн карт хэрэглэх шалтгаан болсон гол асуудлыг шийдсэн боловч энэ заншил нь уламжлал болон тогтдож, таслан зогсоогоос нааш үргэлжилсээр байхваач. Ширээ өөрө гол асуудал нь биш болж, нэрийн картууд нь зэрэг зиндаг илтгэх бичигдээгүү хөйл болсон байла гэтэл энэ л бидний зайлсхийж байсан зүйл юм. Манай захирлуудын нэг болох Эндрю Стентон тэр өглөө өрөөнд орж ирээд ширээн дээр байсан нэрийн картуудыг авч зайлуулад эдгээр картууд одоо бидэнд хэрэггүй болсон гэж хэлв. Тэр ингэж хэлэхдээ өрөөнд байсан хүмүүрийг дуу алдтал тийм батрангуй өнгөр хэлсэн юм. Тэхэлт л бид энэ учгирсан асуудлаас амжилттай амжирсан юм даа. Энэ бол менежментийн мөн чанар билээ. Ямар нэг сайн үр дүнгийн төлөө гаргасан шийдвэр гаргалт нь дагуулад бусад шийдвэр гаргалтуудыг бий болгож байдаг. Хүндрэл бэрхшээлүүд гарч ил байдаг. Гэхдээ түүний уцрыг олох нь язгуур асуудлыг засхаас хамаагүй их албар байдаг үлээ. Тохирсон шийдлийг олох ажиллагаа нь ихэнтэй хид хідэн үе шаттай хүчин чармайлтыг шаарддаг. Таны шийтгэх хүсэж байгаа асуудлыг царс модтой зөвөрлө. Модны нахаа бүр нь асуудлууд байхваа. Нахаа боргоцой болмогч таний иргэн тойронд унаж ах олно. Тэгээд тэр царс модыг таарч гаясны дараач боргоцойнууд байсаар байна шүү дээ. Энэ олон жилийн дараач гисэн саа тотгруудыг олж илрүүлэхтэн эдгээр асуудал нь маш энгийн хэлбэрээр нүдний минь өмнө байсанд да, би бүр гайхсаар байдаг. Миний хувьд аливаа асуудлыг шийдвэрлэх гол түлхүүр бол бүтөмжтэй болон бүтлгүй зүйлүүдийг олж харах боломжийг бөрдүүлэх явдал бөгөөд энэ нь сонсогддогосон хайггүй энгийн зүйл юм. Өнөөдрийн Pixar яг л энэ зарчмаар ажиллаж ирсэн ба талд асуудлыг илрүүлэх оновчтой арга замыг хайх эрэл хайгуулт би өөрийн бүхий л амьдралаа зориулсан билээ. Энэ нь Pixar үүсгэн байгуулагдхаас ч өрд хэдэн 10 жилийн өмнөөс эхэллээтэй юм. Хүүхэд байхдаа Нямгаргийн үдэш бүр долоон цаг болохын алд тал Солтлиг хотод байрлах даруухан гэрийн зочны өрөөний шалан дээр суун уул дисник хүлээдэг байсанс. Тодролч хэлбэл түүнийг манай 12 инчиийн жижигхэн дэлгэц бүхий хар цагаан зургтаар гаргахыг нь хүлээдэг байсан юм. Хөмбөр үзэх боломжтой байхын тулд телевизрээс 3 метрийн зайтай хол, бие бинээсэн хүл тавих зайтай суух дүрм тухайн үед манай гэрт үйлчлдэг байсан хедич би үзэж байгаа зүйл ихэ гүнд хангалттай орч чаддаг байв. Долоо хоног бүр Walt Disney-ийн өурийн биеэр Disney-ийн гайхамшигт орноор цоврлаа нээдэг байсан юм. Танил дотны хөрч мэд санагдах тэрээр сайхан хослол зангиата миний өмн гарч ирээд диснэн нээчийг тайлж өгдөг байла. Тэрээр Вилли Уурын усан онгоц кинонд хэрхэн дуу аруусан талаар тайлбарлах юм уу? Эсвэл фантазия мюзикл кинонд нь хөгжим хэрхэн гол үүрэг гүйцэтгсэн талаар хөөрөндөг байв. Түнчлэн өөрийн үйнэ эзэнт гүрнийг байгуулахаас өмн тус салбарт ажиллаж байсан нөлөө бүхий хүмүүсийг ямагт дурдаж тэдэнд талархахыг мэридэг байла. Алиалогч Коко, Бэти Бүүпийн Макс Влейчер 1914 онд бүтээгдсэн анхны хөдөлгөөнт кино болох Динозаур Гэртигийн Винсер Маккей зэрэг тус салбарын анхдагч үндслэн байгуулагчдыг телевиз үзэгчдэд танилцуулдаг байсан юм. Тэрээр Микки Маус болон Доनाल्ड Галуг хэрхэн амьдруулсан талаар тайлбарлуулхаар өөрийн зураачид, бодөгчдөд олон дуу аруулагч жүжигчдийн багийг авчирдаг байв. 7 хоног бүр Диснэй ямар нэг дэвшилдэг технологи ашиглан шин зохиомжтой ертөнцөө бүтээж түүнийг хэрхэн хийснээ бидэнд танилцуулдаг байла. Walt Disney бол миний хүүгүн байх үеийн хоёр шүтээний нэг нь байсан юм. Нөгөө нь Albert Einstein байла. Миний хувьд бүтээлцэтгэлгээний хоёр туол нь тэр хоёр хүн байсан юм. Диснэй бол үргэлж шинийг ирэлхийлэгч бөгөөд байхгүй зүйлийг уралгиан болоод технологийн хувьд бий болгож амьдруулагч тийм л хүн байла. Харин энэ төмөр бол эсэргээр